Тэгсэн юм аа. Өглөөний мэнд гэж. Мила, миний охин хаана ёо гэсэн? Хаана ёо гэсэн? Улу гэж миний охин. Толгойгоо ингэ зогцсон тий. Нила. Өглөөний мэнд. Муа гэж миний охин. Оо мундаг. Мила муа гэрэ. Муа гэж. Оо. Ээж нь ч гэсэн та зөндөө хайртай. Муа. Ээжигээ ингээд тэвэрдэг. Ням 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 идэх үү? Ням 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 идэх үү? За. Өө. Ням ням ням. Тий. За, ээж нүб ингэ суулгаад өгье. Ямар царай гаргасан миний охин сая? Хм гэсэн тий. Тэгээд тэгээрэй. Мм. Хөөрхөн. Миний охин ямар царай гаргах юм? Ээж охин Мила Мм гэж. Мм, миний охин чи байгаагаар л хөөрхөн юм чи тий. Мм гэж хэсгэл. Миний охин мама гэсэн тий? Мама. Тий, мама. Ээж охин ава гэж. Ава. Хайртай. Хайртай. Аава ээжээ хайртай. Ава. Тий. Хөөрхөн утсаар ярихаар аава аава ингэж тийм миний хоёр охин чи. Аавыгаа ирэхээр бөөн баяр охидод нээрээ аав аав гэдэг нь яг үнэн шүү. Тий. Аав ирж гин үү? Аав өглөө ажилдаа яваад гэсэн шүү. Аав ээж хоёр өнөөдөр хайж гуулээ? Өнөөдөр сюрприз дээ гэж. Сюрприз дээ тий? Аав нь ажлаасаа ирэхээр ээжээ хамт аавтай нь хамт гараад тэгээ юу хийхээ бичлэгэнд оруулнаа гэж. Түр баяртай гэрээ. Баяртай. Баяртай гэж. Bye bye. Bye bye. Bye bye. DB01? All Сайн байцгаана уу? Саяны үзүүлсэн бичлэг маань та бүхэндээ яриад байсан гэнэтийн бэлэг маань байлаа. Тэгээд бид дөрөв Тавуулаа болж байгаа. Хоёр охин маань одоо удахгүй гээд том анианаар алхна. Тэгээд 3 сард шинэ хүн маань төрөх болно. Миний төрсөн өдөр 3 сарын 22. Тараа 5 сартай одоо. Миний төрсөн өдөр 3 сарын 22. Тэгээ манай хүүхдийн төрөх өдөр нь 3 сарын 22 гэж бас төлөвлөгдсөн байгаа. Эмч тэгэж тодорхойлсон. Тэгээд яг миний жил ороод яг гоё таарч байгаа. Тэгээд Тэгээ Болроогийн 25-ны жил нь орж байгаа. Хулган жил. 25-ны жил 25 хүрч байгаа юм биш үү? Үгүй шүү дээ, 25 хүрээгүй, тэр чинь нөгөө хий нас мас нь ороод тэрнээс бол би чинь хэдэнтэй лээ? Одоо 24 хүрнэ шүү дээ. 23-тай одоо тэгээ 24 3 сард хүрнэ. Он гараад. Тэгээ 24 23-тай та ингээ 3 хүүхдээ ээж болдог юм байжээ. 3 хүүхдээ 24 хүрсэн оноо болох юм болоо? Мэдэхгүй одоо харж илээ. Би төрсөн өдрийн дараа төрөх юм болов уу? Өмнө төрөх юм болов уу тэгээд. Миний бодлоор чиний төрсөн өдрөөр төрж магадгүй байх аа тий. Харин төрүүлье. Хоёр хоёулаа. За тэнд нөгөө манай бяцхан хүүхдийн маань зураг байна. Ээж хоёртойгоо ингээ хамт унтдیں۔ Тэгээд та нартаа нэр ороо харуулъя гэж бодлоо. Ам бүл нэмж байгаа. Олон л болж байгаа болохоор ийм king bed авсан. Өмнөх унтдаг ор маань энээс хамаагүй жижигхэн байсан. Энэний бараг тал чаашийн одоо нэг тий. 3-ны 1 2. Тий 3-ны 2. 3-ны 1 2 маягийн тийм ор байсан. Одоо энэ king bed, king size одоо бяцхан төрөх гэж байгаа хүүхдтэйгээ хамт орон дээр унтна. Тэгээ манай хоёр охин чинь өөрсдөө өрөөндөө унтаа сурчихсан. Гэхдээ бас ханиад төрөөд өглөө мөглөө ээж авартайгаа унтах үе байгаа. Тэгээ том орон дээр унтах чинь гоё юм байна оо. Та бүхэн бичлэгээ үргэлжлүүлэн үзээрэй. Оо, би тэд парк руу алхаж явна. Манай хоёр охин аймар хөөрхөн байгаа. Цаанаас нь харахаар бүр аймар эргэдүүтэй. Нэг хоёр жижигхэн тоглоом алхаж байгаа юм шиг л. Яваарай Мила. Өө тий ааваагаа дагаад яваарай. Аава хаана? Аа мундаг. Хөрө тоглоом очиг байгаа. So cute. Бяцхан ээж рүү хар даа. Гулгах юм уу миний охин? Гулгах юм уу? Ваа, ямар мундаг юм. Оо. Хоёулаа нөгөө талаар нь авирч байгаа дээрээс гулгах уу? Нөгөө талаар авиръя. Нааш. Хаагуур авирдаг билээ, ийшээ авирдаг шүү дээ. Ваа, миний охин чи юм байна. Чүүчүү дээр очих юм уу? Миний охины чүүчүү нэ шүү дээ. Шийдвэрээ гаргаж чадахгүй явж байна. Самтлууран дээр суух юм уу? За ээж нь суулгаад өгөх үү? За. Yay! За Лила дээш авираарай. Тэнд ticket хураагаад байна үгүй юу? Өвөл болохоос өмнө ингээл цаазнаас орохоос өмнө ингээл ингээд тоглоод ав. За авираарай. Yay! Бас цэвэрлээд байна. Миний яг бүх өвсийн цэвэрлэн өстө мэдэхгүй шүү дээ. Whee! За Мила гараад ирээрээ. Ваа,. Гулгацсан уу? Ямар мундаг юм? За, за аав нь суулгаад ирээ. Опа. За. Wee! Ваа, ямар мундаг юм. Гоё юм уу? Ваа! Мила наашаар савлууран дээр суугаарай миний охин. Оо, тийм үү? Ээж нь савлууран дээр суулгаад өгөө. Ээ. Ее. Аа. Тэгээд нь охиноо жоох хөдөлгөөд. Оо, ингээ адилхан урагшаага болох юм уу ингээд? Нээрээ царайг нь хар даа. ла. Гоё юм уу? Ээж нь охиныхоо малгайг нь илгэжээ. За. Уи! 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 Навчаар бараа орж ийн. Навчаар бараа орж ийн. Уи! Би чүчү чүчү гэрээ. Ай ай. За, одоо бяцхан охин дээрээ чинь бороо орох уу? Мила. Уаа. Уи! А баба миний охин ам руугаа хийхгүй ш. Идэж болдгоо байхгүй юу? Идэж болохгүй. Би бараа оруулж болно. За. За чү чү гэр. Чү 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 чү. Яа барахнай. Хоёлаа парк дээр үлдэнэ гэдээ хар та. Өөрсдөө алхахгүй гэж шүү. Аава хүчээр тэврээд аваа явж тий. Ээжээ тэврэхээр ядраад байна. Аа, тоглоод дууссан шүү дээ миний охин. Одоо хүйтэн байгаа болохоор гэртээ оръё за. Хөлөндөө хүрсэн чи гижиг нь хүрээд байна миний охин. Нэлээ ингээд оймсоо тайлах дуртай. Тэгээл ээж дээр ирээл өмсөөлөд өг ингээд тийм.. Манай хоёр охины snack-ны сав нь айгүй хөөрхөн юм, яг бөөрөнхий нөгөөх нь хажуу. Юм бөөрөнхий, тэгээд нөгөө доошоо харуулсан ч ерөөсөө snack нь асгардаггүй. Өөрөө гараа хийж ингээ авдаг ийм нэг цэвэрхэн ийм нэг хүүхдийн хөөрхөн сав байгаа. Хэрвээ ээж нар сонирхож байвал энэ бас нөгөө миний дээр аваад байдаг брэнд юу лээ? Skip Hop билүү? Skip Hop-ийнх. Онлайнаар захиалж болно. Amazon дээр байгаа. Миний охин чи энийг байранд нь тавьчих. Маа ви үсгээ очоо байранд нь тавьчих за. Ви. Ваа, мундаг. Яг хажууд нь хажууд тавьчих байгаа байхгүй. High five гэрээ ээжигээ. За. Одоо энэ хар даа Y штэ. Y үсэг маань уу? Y. <laughs> За хоёулаа Y үсгээ олох уу? Y үсэг хаана орохоор миний охин энэ Y үсэг нь энэ ийшээ орох юм ш нааш хар даа. За чи Мэлээ ээждээ идэж байгаа snack харуулж. Ээж snack нь харъя. Өө миний охин одоохон дуусгах шин. <laughs> Наад дотор орох юм уу? Энэ боксын дотор орцох дуртай хүүхдүүд. Миний хоёр охин үс нь аймар урт ургаж байгаа. Одоо ер нь ихэвчлэн боочдөг дээр нь хаядаас ингээ боохгүй толгойг нь ингээ амраахгүй л байнга боогоод байвал бас хэцүү. За ээж рүүгээ харчих юм байла. Ваа, юу болсон миний охин? Чи яаж юм? Мила. Баах юм уу? Э а гэх юм уу? За, хойлоо явъя. Горшок руугаа явъя. Гүүгээрэй. Хөт. Миний охин баахгүй шүү дээ. Чи өглөө баачихсан шүү дээ. Өө эви эви тий нэрээ дүүгээ эви эви гэс байгаарай миний дүү гэж. Аа хөөрхөн юм бэ. Өдөр ирэх тусам л улам хөөрхөн хөөрхөн ааш гаргаад байх юм би тэгээ тий. Яа бурхнаа ингэж. Миний охин чинь том ханиа болж байгаа юм тий. Нэг минутаар их ч гэсэн том ханиа том ханиа ингэсээр байгаа. Одоо бүр жинхнээс том ханиа болж байна даа. Хүй. Ээжийнхээ гутлыг өмсөд байгаа юм чи чинь. Ээжийнхээ аваг гутлыг бүр гаргаа хийж байгаа юм. Жоохон гутлыг л өмсөх юм гэн дээ. Энд нэг сармагч oh my god унаж өглөө. Тий. Гоё яана. Ээжээ би зүгээрээ гэж. За, гурвуулаа гэрийн цэвэрлэгээ охидууд аа. Сандлаа байсан газар нь тавьж идэх үү? Та-да гэж. Мила нила. Яаж юм? Аавыгаа ирсэн гээ баярлаад ингээд хоёулаа өвөр дээр нь ингээд сууцаар тэр. Ааваасаа ажлаасаа ирсэн тий. Хоёр охин тэгсэн чинь утасны таанаас ааваа гээд байгаа юм аа. Ааваа гэдэг Мила нила. Одоо буухгүй. Аав нь хоолоо идэх. Хоол молоо ч идэж амжаагүй. За одоо энэ ширээн дээрээ суучих. За snack гээд та хоёр. Мила нила хоёр юу идэж байгаа? Ааваа юм идэж байгаа болохоор дуурайгаад хажууд нь өнтөгтөө далах. Тэгээд snack бас йогурт идэж байна. Энэ хоёрын йогурт. Юм ах тийм. Мэдэхгүй. Хөөе газар ногоочлохгүй шүү. Ам руугаа ээжийнхээ ам руу ичих за. Аа. Наад ээжтэй өөрөө ээжтэй. Аа. Мм ямар мундаг охин бэ. Баярлаа. Хадуу. Баярлаа. Одоо болцсон миний охин болцоо. За өөрөө. Усах уу? Нэг ээжтэй өөрөө. Ээжтэй өгч. Өө бурхнаа гэж. Усаа цаа идсэн үү?. Цаашаа хоёулаа гарах уу? Анигаа оруулъя тий? Нана. Гарахгүй юм уу? Өөр Ээжээ гэрээ. Ээжээ хайртай. Тиймээ хайртай мó? Миний ахаа усанд удаан суух дуртай. Эгч нь усанд удаан суух нэг дуртай ш. Тийм болохоор миний нэгээр нь оруулсан. Тэгээ амар ээдий. Тэгээ та нарт энийг харуулъя. Энэ аймар хөөрхөн эмээ энийг авсан. Үсийг угаахдаа хүүхдүүд чинь хойшоогоо ингээ налах дургүй байдаг шүү дээ. Хойшоо болоод нь үсээ зайлуулах дургүй. Тэгээ толгоонд нь углаад тэгээ дээрээс нь шууд ус гаажуулчихаар үсийг угаасныхаа дараа шампунь нь маш амархан арилдаг. Тэгээд зүүж харуулъя. Энэ яг. Тэр ус цацаад нөө. Тэгэл зүүгээд харуулаад хэрэгтэй. Чи хараарай ингэ зүүчдэг байхгүй. Тэгээд толгоор нь ус хийгээд тэгэнгүүт нүд рүү нь ус орохгүй. Хоёулаа энийг аль хэзээ хэрэглэсэн те. Үсээ аль хэзээ угаачихсан юм чинь. За одоо бяцхан ах Мила усанд орж ийн. За таглаарай миний ах. Чү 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 энэ харъя. Тэр бахан хэрэглэдэг усанд ордог бүтээгдэхүүнийг харуулъя. Эхлээд манай охидууд хоёулаа дөнгөж төрчөөд Johnson's гэх хэрэглэдэг байсан. Гэхдээ нэгнийхээ арьс нь жоохон эмзэг болохоор эмч соль гээд яагаад гэвэл биен дээр нь юм гараад биеийн захнаад эхэлсэн. Aveeno хэрэглэж эхлээд тэгээд Нилад болохоор хоёулаа зөв зүгээр. Милад ерөөсөө бас таарахгүй байсан. Тэгээ гурав дахь нь болохоор энэ Baby Dove Sensitive Moisture гэдэг энийг одоо манай охин хэрэглэж байгаа. Үсээ угаахтаа бас биеэ угаахтаа энэ ямар ч нөлөө үзүүлэхгүй. Ерөөсөө бие биеийн захнахгүй энэ бол хамгийн сайн юм билээ. Тэгээд би энэ дээр нь юм гардаг эмзэг арьстай хүмүүсд зориулахад энэ айгуу дээр шүү. Мэдэж авахад илүүтэхгүй л юм л. Би нөгөө дүү нь болохоор бусдын бүтэн хэрэглэдэг. Манай том охин энийг хэрэглэдэг. Чү чү гэр за ээж харъя. Е е е. Тэр юм бэ? Нийлэг хараач. Нийлээ бааж байгаа мөн. Чү чү миний охин чинь чү чү ингэ байна. Миний охин гэл баачих тэгээ чү чү гэ за. За. Хоёр охиноо унтуулчаад Мега бид хоёр гэрээ цэвэрлсэн. Мега сая хог шүрдээд би аянгаа угаагаад хамаг тоглоомуудаа хураагаад. За тэгэхээр цэвэрхэн гэрээс хаяадаа нэг харах гоё шүү. Энэнгээр жоохон замраагүй байгаа. Энэ манай хогийн сав болсон. Хогийн сав тэнд байхаа байгаад яг л хүүхдүүд хогийн саванд хамаг тоглоом моглоом хийгээд байсан болохоор хогийн саваа нойлдоо оруулаад тэгээд энэ саван дотор уутан дотор нөгөө cycling тэгээд хажууд нь бас дахиад нэг уут тавьж байгаад хогоо хийдэг. Тэгээ охидууд авахгүй амар. Энд хоёр охиныхоо боодол уудаг аягуудыг бүгдийг sanitize хийж байна. Тэгээ манай охидууд сая унтаад өгсөн. Гэрлийн хальт тасаач. Хоёулаа нам унтсан. Яа бурхан гэж. Би нэр юм хоёр ягаан юм сав аваад тоглоомыг хийгээд энд нь зөөлөн тоглоом, энд нь тэгээд бусад тоглоомыг хийж гэж ийм сав авсан. Энэ айгүй хөөрхөн юм билээ. Икеагаас авсан. Агааржуулагч алдсан хоёр зуул цаг унтаж байна даа. За бүгдээрээ сайхан амарцгаарай. Баяртай..